За та бүхэнд энэ хүлээний мэндийг хүргэе. За сая өнгөрч даваа гарагт Эрдэнэс тавталгын офицет компани төлөөлөлийн удирдлах зөвлөлийн хурал хурлаж 2019 оны цэвэр ашигаас за нийт хувьцаа эзэмшигчтэй ногдол ашиг олгох шийдвэрийг бол гаргасан. За ногдол ашигын хүрээнд бол 1 их 80 80 тэрбум төгрөг ногдол ашигт энэ жил хуваарлагдахаар байгаа. За үүний 85.4% нь Монгол Улсын Засгийн Газар, за 14.7% нь бол Монгол Улсын Иргэд 1072 хувьцаагаараа, за 0.05% нь бол аж ахуй нэгж байгууллагууд эзэмшдэг. За энэ нэг ногдол ашигт 90 төгрөг олгохоор шийдвэрлсэн байгаа. За ногдол ашигын талаарх сая хэд хоногийн ерөнхийдөө мэдээллүүд та бүхэн ч гэсэн бас бидээ бас дэмжиж маш сайн мэдээлэл иргэдэд хүргэлээ. За сөрөг болон буруу ташаа мэдээлэлтэй иргэдч бас нэлээд их гарч ирлээ. За Эрдэнэс тавталгын офицет компани нэг цонхны мэдээллийн үрэнд эх нэгдүгээр за цагаан сарын шиний нэгэн буюу одоо амралтын өдөр тохиож байгаа учраас өх боломжгүй болоод за энэ хурлыг бол өнөөдөр татаж хийж байгаа гэдэг бас энэний ташмд бол хэлье. За өнөөдрийн байдлаар 84,000 хувьцаа эзэмшигч маань 1072 аппликейшнийг татаж авсан байна. За 59,000 иргэн шинээр данс нийлгэсэн байна. 59,000 иргэн. Өөрөлдгөн бол энийг бид одоо онлайн хэлбэрээр бүртгэж эхэлж байгаа. Тэгээ надтай өнөөдөр юу хинэ бүлзэн төр хүрдэр. За брокер дилерийн компани төлөөлөл. За арилжаа эрхлэгчтэй холбоо хамтарч энэ хөвлийн урлыг хийж байгаа. Тэгэхээр иргэдэгэ чирэгдэлт оруулахгүй тулд за хөл хөдөлгөөн хорцсон байгаа энэ үед бол аль болох ачаал багтаагаар орчин үеийн техник технологи ашиглаж энэ бүртгэлийг явуулах, иргэдтэй бас нэмэлт мэдээлэл өгөх, за бас нэг шинэ бүтээгдэхүүн байгаа танилцуулах тийм ээ. Ингээд энэ зүйлийг танилцуулахын тулд өнөөдөр хэвлийн урлыг хийсэн. За нэг зүйлийг хичээнгүүлэн та бүхнээс бас нийт иргэдтэй дамжуулахыг хүсэж байна. Юу гэхээр энэ бол бэлэн мөнгө тараалт биш ээ гэдгийг. Ямар ч бизнесийн байгууллага, ямар ч бизнесийн байгууллага ашигын төлөө үйл ажиллагаа явуулдаг. Мэдээж ашиг орлогоо нэмэгдүүлэхийн тулд өөрийн одоо бизнесийн ирээдүйн мөнгө урсгал төсөөллөөр хувьцаа гаргадаг. За тэр тухайн хувьцаа эзэмшигч нь бол тухайн компаниг ашигтай ажиллахыг шаардаж, за шаардлагатай одоо хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэх, за нээлттэй компаний засаглалыг бий болгох энэ төрлийн олон төрлийн шаардлагыг тавьшаар ирдэг. За энэний дагуу бол Эрдэнэс тавталгын офицет компани анхудаа ногдол ашигыг өөрийнх нь цэвэр ашигаас олгож байгаа хувьцаа эзэмшигчтэй. Эзэмшигч иргэдтэй. За төрд. За төрд бол нэг 800 гаран тэрүүн төгрөний ногдол ашиг очиж байгаа. Монгол Улсын Засгийн Газарт. За энэ 800 гаруй тэрүүн төгрөний төгрөгөөр засгийн газар өөрийнхөө төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх, за таван толгой төлшөөс ахуулаад төмөр замуудаа санхүүжүүлэх энэ ажлыг бол хийнэ. Хийж байгаа юм байна. Тэрний чинь дагуу бид бол гэрээг нь байгуулад холбогдох зардлуудыг шилжүүлээ ингээд явж байгаа. За иргэдийн анх удаа олгож байгаа энэ мөнгөн өрөнгөтэй холбоотой төсөл хөтөлбөр санхүүжүүлэх байсан гэдэг аль суул төмөр замаа санхүүжүүлээч гэдэг ийм сургууль цэцэрлэг барьаач гэдэг ийм санаачлалууд яваад илээ. За мэдээж бид санаачлалыг бол ямар нэгэн байдлаар зөв буруу гэж хэлэх бол ирэх байхгүй. Тэгэ компани ашигтай ажилласан учраас иргэдтэй болон төрдөө ногдол ашигаа бэлэн мөнгөөр болон үнэт цаасаар өгдөг. Ийм хоёр л хэлбэр байдаг. Тэрнээс өөр хэлбэрээр ч гэдэм өмч хөрөнгөөр өгж болдгоо юм л та. А тэгээд Монгол Улсын Засгийн Газрын 85.4% нь бол үнэт цаас хэлбэрээр өгч байгаа. Өмнөх тавталгаа төмөр замд хийсэн санхүүжилт болон тавталгаа төлшгээд хэд хэдэн хомохон төслүүдийг бид санхүүжүүлсэн энэ үрэнд. А иргэдтэй бол бэлэн мөнгөөр олгож байгаа.
Тэр энийг ялгаад яг иргэдийн энэ удаа очиж байгаа Монгол төрийн компани зөв менежмент явуулаад үр ашигтай төр муу менежер биш гэдгийг харуулсан энэ үйлдэлийн араас иргэд маань энэ компанид хувьцаа эзэмшиж байгаагийн хувьд 10 жил дунссан хувьцаа маань ам орж байгаа юм. Ам орж байгаа. Тэгэхээр ам орно гэдэг маань хизээ ногдол ашиг өгөх вэ гэдэг зүйл маш их ярьж исэн. Тэгвэл энэ ногдол ашиг өгөхийн боломж нь бол энэ удаа бүрдсэн. Ингээд ногдол ашигаа бид хувьцаа эзэмшдэг хурлаа 4 сарын дундаас хойш хийн. За үүний дараа 5 сарын 1-ээс эхлүүлээд төвлөрсөн хатгалдамжийн төв буюу тэтгэ төрийн өмчт үйлдвэрийн газраар дамжуулан энэ иргэдтэй олгож олгох ажлыг зохион байгуулна. За энэ олгох хүрээнд хэд хэдэн зайлшгүй ийгдэх процедурууд явагдана. За манай арилжаа иргэшлийн холбооноос бас иргэдтэй нэмэлт мэдээлэл одоо энд өгнө. За мөн манай брокер дилерийн компаниуд бас 5-6 компани онлайнаар данс нэх боломжтой болсон байгаа. Тэгээ энийг бас танилцуулна. Ингээ иргэд маань гэртээ онлайнаар дансаа нэгээд ингээ явна. За үүний дараа мэдээж брокер дилерийн компаниудаараа дамжуулаад дараагийн шатны ажлууд явагд. Зөвхөн энэ данс нэгцснээр 1072 хувьцааны данс гэж ойлгож болохгүй. Хоёр дахь хөрөнгийн хоёр дахь зах зээлд гарах суг нь нэгдэж байгаа маа. Төрийн компаниараа дамжуулаад 2 сая 511 мянган хувьцаа эзэмшигч юу. Эм чинь бол бизнесийн агуулгаар нь та бүхнийг одоо цаашид ойлгож энэ мэдээллийг өгөөч гэж бид бас хүсэж байгаа. Яг тэгэхээр энэ бол бэлэн мөнгө гэхээсээ илүү бизнесийн үйл ажиллагаа ашигтай ажиллах юм бол ногдол ашиг их баг мөнгөний хэмжээнд бол ерөөсө их багнда сонирн биш. Олон нийтийн хувьцаачи өөрөө яг эдийн засгийн эргэлтэнд ороод эхэлж байна. За үүний дараа олон улсын хөрөнгийн зах зээл болон дотоодын хөрөнгийн бирж дээрээ бид IPO гарах ажлыг зохион байгуулна. За тэгж зохион байгуулснаар ямар эрхүүд нэгтгэн ихээр хувьцаагаа өвлүүлэх, шилжүүлэх, за борлуулах, за нэмж хөдөлтөж авах ийм харилцаанууд нэмэгднэ, хийгднэ. Тэхийн тулд энэ ногдол ашигын асуудлыг энэ жил шийдэж байгаа. За нөгөө талаар бас компани бол өөрөө итгэлцүүр байх ёстой. Ашигтай ажилласан тохиолдолд ногдол ашигаа тараадаг ийм бизнесийн болон иргэцэн үүргээ заавал биелүүлж явах үүрэгтэй. За 17 18 онд бол бид ногдол ашиг өгөөгүй ашигтай ажилласан гэсэн. Гэхдээ энэ хоёр онд бол үр төлбөртэй байсан компани. 17 онд Чалко компани үр төлбөр. За 18 онд бол хөгжлийн банкны үр төлбөрийг 10 сар төлсөн гэж бодохоор тухайн компани маань яг цэвэр ашигын хүрээнд үр төлбөр байсан учраас тэр төлбөр дарагдсантай холбоотойгоор бас юу манай хувьцааны тоонд ногдол ашигын тоонд өөрчлөлт орох тийм боломжтой болсон. Ийм учраас өөхгүй байхаар шийдсэн. За төр бол өөрийнхөө төмөр зам руу хийнэ гэдэг ийм шийдвэр гаргасан. Тэгээд энэ мэдээллүүдийн хүрээнд бас цаашид байнгын хамтарч ажиллана. За вебсайтараа бид нар мэдээлэл өгнө. За аппликейшнараа мэдээлэл өгнө. За хит олон хүн нэг удаагийн хандалтаар орж байгаа учраас бас гацах тохиолдол бол байгаа юм билэ. Энэ нэг бас техникийн хувьд бол бид газар дээр нэгэ шийдвэр явьж байгаа. Ингээ та бүхэндээ хүрэлцэн ирсэн маш баярлалаа. Ингээд арилжаа хэрэгслэх холбоонд оролцож байна. Би ийшээ сурч. За сайн байцхан уу тэгээд ногдол ашиг Эрдэнэс тавталгын компани ногдол ашиг тараасантай болгоод үн цаасны компаниудын үйл ажиллагааны талаар бас товчхон мэдээлэл өгье гэж бодлоо. Тэгэхээр маш олон иргэд асууж байна те нөгөө энэ яг юу юм бэ гэд. Тэгээд сайхан хувийн захирлч гэсэн хэллээ. Иргэн болгон Эрдэнэс тавталгын 1072 шиг хувьцаатай болсны хэдэн он бэ гэдгийг бүгдөө мэдчихэж байгаа бах те. 2011 оны их хурлын тогтоолоор тэгээд тэрнээс хойш бид нэр хідэн сонгуул дамнаад энэ одоо нөгөө хувьцааныхаа ерөөс өгөөжийг хүртэж үзээгүү. Тэгээд энэ юу гэхээр яг дансыг нээж байгаа үнцаасныхын дансыг нээж байгаа харилцагч нартай яг ингэж нүүр тулж үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагууд нь бол үнцаасны компаниуд юм, брокеринг компаниуд. Тэгээд сонгуул болгоноор яадаг вэ гэхээр энэ одоо хувьцаатай холбоотой асуудлаар брокеринг компаниуд бол нэлээд их нөгөө одоо юу гэдгийг бухимдалтай иргэдтэй ингэж одоо нүүр тулдаг байсан тий. Эн чинь яг хувьцаа муу юм уу, гүй юм уу гэд 12 оныг санаж байгаа та нар 16 онд одоо ямар хөдөлгөөн орж уцаагаан дээр тий нөгөө очирлож брокер дилерийн компаниуд дээр ингэж ачаал үүсгэжсэн билээ тий. Ингээд дараагийн ингэж сонгол болж байгаа. Тэгэхээр юу гэхээр бид нар одоо юу гэж энийг харж байгаа вэ? Эн чинь одоо нөгөө хувьцаанаасаа бид нар өгөөжөл хүртэж байгаа арга байхгүй юу? Бид нар би ганцхан та нарт нэг тоо хэлье. Өнөөдөр яг одоо ямар үйлрэл үү гэхээр хувьцаат компаниуд, компани тухай хууль болон үн цаасны зах зээлийн тухай хуулиараа яг энэ үед яадаг вэ гэхээр удирдах төлөөлөн удирдах зөвлөр нь хуралдаад компани ашигтай ажилласан бол
хитэн төргний одоо ногт ашиг тараах юм бэ гэдэг шийдвэрээ гаргаж байгаа. Хизээ хувьцаа эзэмшдийнхээ хурлыг хуралдуулах вэ гэдэг шийдвэрээ гаргаж байгаа. Тэгээ өнөөдрийн байдлаар за өчигдрийн байдлаар 2 сарын 20-ны байдлаар 25 компани за эрдэнэс 5 толгойг оролцуулбал 26 компани ногт ашиг тараах тухайга олон нийтэд мэдээлчихэд байна. За яг хөрөнгийн биртэд бүртгэлтэй хувьцаа нарилжаалагддаг 25 компани байгаа. За энэ дотроос өнөөдрийн байдлаар хамгийн их хувьцаа ногт ашиг тараахаар Апу компани зарлсан байгаа. 1% 71 төгрөгэд одоо түүхэндээ бас хамгийн том одоо дээд одоо хэмжээний одоо ногт ашиг тараахаар олцсон байгаа. Ингээд 25 компани нийлээд 80 гаруй тэрбум төгрөгийн ногт ашиг тараахаар шийдчихэд байна. Энэ дээр нэмээд Эрдэнэс 5 толгой компани өнөөдөр иргэдийнхээ эзэмшиж байгаа одоо бас хувьцаантаа ногт ашиг 1% 90 төгрөг тараагдсан байна. 200 орчим тэрбум төгрөг болох болов уу гэж бодож байна те. Тэгэхээр энэ одоо юу харуулад байна вэ гэхээр эн чинь иргэд чинь одоо нөгөө хувьцаа эзэмшиж байгаа. Тэгээ тэрнээсээ нэг өгөөжө хүртэж байгаа байдгал асуудал те. Юу гэдэг энийг тэгээ сонгуулийн өмнө болохгүй гэж ойлгоод байх шиг байгаа. Бид нэр саяхан юу яасан гэхээр жижиг хувьцаа эзэмшигч ирэх ашиг хамгаалах үүднээс санхүүгийн цоцолох хороотой хамтарч байгаа тогтоол гаргасан байгаа. Санхүүгийн цоцолох хороноос те. Юу гэхээр ногт ашигтай компаниуд яадаг вэ гэхээр тараанд гээд мэдэгдчихэд хизээ тараах нь мэдэгддэггүй. Одоо он цараа зарлдаггүй. Тэгээ яадгүй гэхээр айл одоо нэг сар ихний одоо хагас жил тараахаар ёстой юм бүр оны эцэст нь 12 сард нь төлдөг те нэхүүлж ээж төлдөг. Тэгэхээр бид нар одоо энэ жижиг хувьцаа эзэмшигчдийн ашиг хамгаалалт үүднээс ямар одоо шаардлага одоо бий болгож байгаа юм бэ гэхээр хувьцаат компаниуд ногт ашиг тараахтаа бүр яг он сараад зарлаад ихний хагас жил багтаагач ээ гэдэг асуудлыг тавьсан юм. Тэгэхээр энэ бол олон улсын стандарт юм. Тэгэхээр энэ олон улсын стандартыг бид нэр Монголд нэвтрүүлж гол нь юу гэхээр жижиг хувьцаа эзэмшигчдийн эрх ашиг хамгаалалт үүднээс энэ ажлыг хийсэн юм. Тэгэхээр энийг бол бас за тэр улс дүрэн тустай байдаг болов ер нь бол энэ явж байгаа процесс бол юу гэхээр яг л нөгөө компани тухай хууль хувь унцаасныхаа зах зээлийн тухай хуулиар явж байгаа юм асуудал байгаа. За даас нэх гэд ингээд хүмүүс бас нэлээ сандралдаад байгаа шиг байна. Тэг энэ коронавирус ялангуяа ингээд тийм одоо дэлхийд дэгдэж байгаа ийм ноцтой үед болохоор бид нар бол юу гэж байгаа вэ гэхээр аль болохоор бити ингээд нөгөө хөдөл хөдөлгөөн бий болгооч ээ гэж урайлж байна тий. Тэгэхээр онлайнаар одоо үйлчлэгээ үзүүлж байгаа брокер дилерийн компаниуд байгаа. Бас одоо өнөөдөр энд бас хүрэлцэн ирсэн байгаа. Гэрээгээ системс гэдэг байгууллагатай хамтраад бас тэ нөгөө сумдуудаар одоо ингээд киоск тавиад данс ингээд нэх үйл ажиллагаануудыг явуулъя гэж ярьж байна. Эднес тавталгын аппликейшн байна. Өөрөстэй нөгөө онлайн үйлчлэгийг бий болгосон брокерийн компаниуд байна. Тэгэхээр аль болохоор юу гэхээр хөл одоо энэ цагаан сарын амралт одоо 7 хоногоос эхлэн. Тэгэхээр юу гэхээр аль болохоор гадагшаа гараад байхгүй дор дороо өөртөө бүгдөө боломжийг ашиглаад одоо өнөөдөр чинь ухаалаг утсыг одоо бүгдөө л барьж байгаа юм чинь. Тэгэхээр ухаалаг утсаараа нэг компьютераараа ашиглаад өөртөөхөө унцаасныхаа дансыг нээгээд явж болно. А тэгээд нэг яарад ах зүйлгүй юу гэхээр иргэн болгоны бүртгэл унцаасны төвлөрсөн хадгаламжийн төвдөр байгаа. Тэгэхээр Эрдэнэс 5 толгойд тэр хувьцаа эзэмшигчдийнхээ ногт ашигыг бүгдөөрөнгийн тийшээгээ байрлуулж чинь хадгаламжийн төвдөө. Тэгэхээр дараад нь одоо 8 ч юм уу 9 сард ч гэсэн дансаа нэгэд юу гэхээр энэ ногт ашиг авах боломжтой маа гэж хэлэх гээд байгаа юм тий. А тэгэд нэг зүйлийг анхааруулж хэлье. Юу гэхээр ногт ашигын албан дотор авах байгаа. Ногт ашигын орлогын албан дотор гэж авдаг. Энийг бас төрүүлээд бас бүгдөө хилцэн зүйтэй болов тий. 1% 90 төгрөг юу яа тараа ногт ашиг тарана гэж байгаа. Гэтэ өнөөдөр Монгол улсад мөрдөгдөж байгаа татварын тухай хуулиар бол юу гэхээр ногт ашигын орлого бол 10% татвар авдаг байгаа. Тэгэхээр 1% бол яг бэлнээр гар дээр очих нь бол одоо 81 төгрөг байх болно 1% гэж ойлгоорой тий. За баярлаа. За. Шинэ модны гэдэг ойлголтоо ганцхан ноот ашиг тарахаас биш. Дүнгийн бичлээс гэр арилжигдах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр одоо иргэд маань энийг бас одоо арилжаанд оруулж цаар үчиг багтын нэгэн нэгтэн боломжийг хийж. За. Капа олон улсын хөрөнгийн зах зээл дээр IPO гаргахаар бэлтгэл ажиллаа Монгол талаас бүрэн хангаа дууссан. За одоо бид өнөөдрийн болж байгаа нөхцөл байдал болон за компанийн үн цэнийг одоо өсөх хүрээнд бол хэд хэдэн ажлуудыг хийгдээд хүлээлтийн байдалтай байж байна. За энэ олон улсын хөрөнгийн бирж дээр гарсны дараа дотоодын хөрөнгийн бирж дээр гарая. Өөрөлдөнд манай Эрдэнэс тавталгын майнинг гэдэг компани байгуулагдсан. За энэ компани маань олон улсын хөрөнгийн бирж дээр гарна. Хөрөнгө босгоно. Шаардлагатай санхүүжилтүүдээ тэндээс зарим хэсэг нь босгох ийм үүрэг хүлээгээ явж байна. За Эрдэнэс 5 толгой компани өөрөө хувьцаат компани өөрөө харин дотоодын хөрөнгийн бирж дээр гарах бэлтгэл ажил хангасан байж байгаа. Өөрөлдгөмөл энэ ногт ашиг үүсний дараа тэр олон улсын хөрөнгийн зах зээл дээр бид эхлээд үн цэнийг тогтооно нэг үн цэнь. Тэрний араас дотоодын хөрөнгийн бирж дээр гарахаар ингээд бэлтгэл ажил хангаа явж байна.
За яагаад энэ олон улсын хөрөнгөний биржийг хүлээгээд байна гэхээр тэнд эхлээд энэ компани үнцэн тогтох ёстой юм байна. Учир нь 8 ашиглалтын тусгай зөвшөөрлийн зөвхөн нэг нь Эрдэнэс тавталгын маяг нэгдэр байж байгаа шүү дээ тийм үү. За түүний 30% гарах учраас энэ үнцэн тогтсны дараа дотоодын хөрөнгөний бирж дээр хамаагүй илүү одоо үн одоо тогтох юм боломж байж байгаа гэж үзэж байгаа. Учир нь бол олон улсын хөрөнгөний биржээс өмнө гаргачих юм бол маш хэмжээгээр хувьцаагаа зарах. За тэгээд иргэдэд болоод одоо компанид бол санхүүгийн эрсдэл үүсэх юм хүндрэл байгаа учраас энийг тооцож бид бол дараагийн алхмаа гэж ингэж үзэж байгаа. За тэр тохиол яг таны асуусан жинхэнэ бодит утгаараа арилжаалагдах ийм эрх зүйн үндсүүд нь бас эдийн засгийн үндсдэг бас бүрдэх юм байна. Тэгээд бас нэг ноглаа шиг тарахтай бас нэг зүйлийг бас хэлмээр байна. Юу гэхээр хүмүүс ярьж байгаа л та тийм нэг ингээд бэлэн мөнгө одоо ингээд 200 мянган одоо 200 тэрбум төгрөг одоо иргэдийн гар дээр очих нэ гэдэг. Тэгээд би энэ завшааныг бас дайламдуулаад одоо иргэдтэй бас хэлмээр байгаа юм тийм. Энд чинь бид нэр одоо хувьцаатай танилцсан түүх маань гэдэг юм уу тийм хизээвэ гэхээр 90 оны өмч хөвчлөр байхгүй юу? Нөгөө цэнгэр ягаан тасвар гэж бид нэр яриад байдаг. Тухайн үед хүмүүс иргэд маань юу гэх хувьцааны талаар нэг бага ойлголттой байсан. Тийм учраас ихэнх нь одоо юу гэхээр яг тэр хувьцааныхаа өгөөжийг үр ашгийг хүртэж чадаагүй байгаа. Тэгэхээр энэ удаадаа би юу гэж хэлмээр байна вэ? Нэгэд бид нэ дахиад энэ хувьцааны өгөөжийг одоо ноол ашгаар бид хүртэж чинь аа. Тэгэхээр энийг өнөөдөр маргааш нэг зүйлдээ битгий зарцуулаад чи ирээдүгээ харж хөрөнгө оруулалтыг гэж хийж урайлмаар байгаа юм тийм. Юу гэхээр энийг ингээд одоо юу гэдэг нь цаашаа одоо хятадас ч юм уу нэг хэрэгдээгүй ингээд яг импорт хийгээд валютынхаа нөөцийг одоо ингээд юу яага бараад авах биш тийм. Аль болохоор ялангуяа энэ хүүхдүүд чинь очиж байгаа энэ ноогт ашиг бол хүүхдүүдийнхээ ирээдүйн төлөө хөрөнгө оруулалтыг гэж чи. Өнөөдөр Монголын хөрөнгөний бирж дээр 200 гаруй хувьцаат компаниуд байна. Апуу байна, гов байна, тийм лендин байна, мандалаа атар гэж сайн сайн арт санхүүг нэг сайн сайн компаниуд зөндөө байна, түмэн шогод, монос бүд. Тэгэхээр юу гэхээр энэ компаниудынхаа хувьцаанд бас эргээд хөрөнгө оруулаад чи. Бидний ганцхан жишээ хэлээ, тийм та нар Апуу гэдэг компани өнөөдөр хувьцааных нь өгөөч нь юу гэхээр 6,000 дахин нэмэгдсэн байна, анх хувьчлагдчихсан үн хашнасаа. Тэгэхээр юу гэхээр ингэж хувьцаа гэдэг зүйл чинь урт хугацаанда өгөөж өгдөг зүйл юм аа. Одоо жижиг тавталгын компани хар тий бас яг анх удаа 100 төгрөгөөр хөвчлөгдөж байсан. Тэгэхээр өнөөдөр тэр арилжаалагдж байгаа үнийн хасаа бас 6,000 дахин нэмэгдсэн явж байгаа. Далч ихэр компани бас нэг 2,000 га дахин үнийн нэмэгдээ явж байгаа. Тэгэхээр ноог таш каун дээрэсний хувьцаануудын чинь үнэ нь өснө гэдэг юу гэхээр энэ өгөөчтэй тэр хэрэгцээтэй зүйл рүүгээ хөрөнгө оруулаач. Ялангуяа эцэг эхчүүдийн уриалмаар хүүхдтэй очиж байгаа ноог ташлаа. Хүүхдийнхээ ирээдүйн төлөө хөрөнгө оруулалтанд зарцуулаарай гэж уриалмаар. Тэрнээс биш тэр нөгөө зах зээл рүү ингэж бэлэн мөнгөөр нийлүүлгээс илүүтэй гэдэг. За, систем байх хэрэгтэй. 14 оноос хойш төрсэн хүүхдүүдэд хувьцаа байхгүй байгаа. За тэгвэл анх иргэдэд Монгол Улсын засгийн газар шийдвэргаад 20% хувьцааг олгосон. За энэ 20% нь явсараад өнөөдөр 14.7% болсон. Энэ яагаад цөөрсөн ихээр манай ахмадууд маань хувьцаагаа засагт зарсан байж байгаа. За хөгжлийн бэрхшээлтэй иргэд оюутнууд маань нэгээс хоёр удаа сургалтын төлбөрөө авсан. За дээрэс нь сайн хувьцаагаад 300 хувьцааг 16 онд худалдаж авсан. Дээрэс нийгмийн даатгалтай олгодоо хасагдсан гэдэг. Энэ хасагдж явсараад 14.7% үлдсэн байгаа юм. За энийг эргээгээд 20% болох боломжтой. За энийг бол уул уурхай хүнд үлдэрийн сайдын бодлогын төвшөнд боловсруулах засгийн газар танилцуулна гэж ярьж байгаа юм билээ. А тийм тохиолдол өнөөдрийн 14 оноос хойш төрсэн иргэд маань авахд тухайн 5.4%, 5.3 орчим хувь бол хангалттай энэ иргэд 1,700 хувьцаатай болох боломж нь үүснэ. Тэгж ойлгож байна. А нас орсын иргэдийн хувьцаа бол хатгалаастай байгаа шүү дээ. Тэгэхээр тодорхой материал жилт бүрдүүлбэр явагдах байх. За гэхдээ энэ дээр бол бид бас тусгаалan 1-7 оныхоо мэдээлэл зөвхөн энтэй холбоотой үг ихсэн бодлоор иргэний бүртгэл мэдээллийн төв болон бусад байгууллагуудтай мэдээлэл босруулах хамтран ажиллаж байна. За байгууллама даргатай ажлын хэсэг бас гараад ажиллаа явж байгаа. За тэр ажлын хэсэг дээр ч гэсэн энэ анхан шатны баримт бүрдүүлбэрийн асуудлууд нэлээх яригдсан. Тэгээд энэ зарим анхан шатны бүрдүүлбэр нь дутуу байгаа иргэдийн асуудал ч гэсэн байгаа учраас энэ нь цэгцлэх болон энэ бүртгэлийг сайжруулах
эргээгээд ямар нэгэн хил ам гарахгүй байх талаас нь бол компани бол одоо бүх шатандаа дайчлаад ажиллаж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр данс нийлүүлэгч үүсгэн дараагийн компаниас болоо нэгч маш. Тэгэхээр бид нар цаагаад нөгөө гуучин нэмийн уу дансанд нь орох юм байна гэдэг нь мэдээл тавш. Тэр нэг ашиглахгүй байгаа дансаа сэргээх юм уу? Тэр нөгөө данс нь одоо үсгэн байгаа сэргийг шаардлагатай. Тэгэхээр а нэг бол одоо ашиглаж байгаа дансаараа түлсэн бол дараагийн компанид шууд гэр дансаа багхгүй тийм. А брокер дилерийн компанид та нар материал жилт өгч бүрдүүлбэр хийхдээ өөрийнхөө картны дугаар болон дансны дугаарыг бичсэн байх хэвээр. Тэр дансаар ч орох юм билээ. А дахиж эргэж бүгд бужигнаад одоо миний данс буруу зөв гэх шаардлага бол байхгүй байх. Гэтэ та нар өөрсдийнхөө иргэд маань өөрсдөө хамгийн их одоо гүйлгээ хийдэг болон байнгын хэрэгцээнд байдаг данс нь байгаа гэж бол бид найдаж байна. А тэгээс хань хамаагүй байхгүй данс нэгтчихээ тэндээ бас тэрийгэ хүлээгээд байх уу гэдг нь энэ явцын дунд бол энэ зөвхөн 2 сая 511 мянган иргэнтэй холбоотой асуудлыг л бидэд яриад байна шүү дээ. А засгийн асуудлууд харьцангуй гайгүй. 2 сая иргэнтэй 2 сая 500 хувьцаа эзэмшигчтэй компани гэдэг бол бас нэлээд томдоо орно. А ямар нэгэн хүндрэл бэрхшээл гарахыг бол бас үгүйсэхгүй. Зөндөө төрлийн бүртгэлүүд явагдан тухайн картны ажиллахгүй байх тохиолдлууд гарч ирнэ. Гэх мэтлэн ийм хүндрэл бэрхшээл гарах учраас энэ дээр монголчууд ямар ч хэлсэн энэ хувьцааны хоёр дахь зах зээл, хөрөнгийн зах зээл, энэ хувьцааны одоо бодлого үүнтэй холбоотой арилжаа эрхлэх гэдэг энэ зүйл суралцж байгаа маш том алхам л да. Энэ алхам. Тэгэхээр ингэж амжилуулж үгжээж энэний ард гарч иргэд маань бас хувьцааны талаар бас өндөр боловсролтой болоод зөвхөн дотооддоо биш олон улсын хөрөнгийн биржүүд рүү гарч бас хувьцаа авдаг. А энэ хөрөнгийн зах зээлд арилжаа эрхэлдэг ийм одоо бизнес нэг талаар бизнес эрхлэгчд болох бол бүрэн боломжтой гэж харж байгаа юм. Багаар дансны хэсгээс үүдэлтэй гэж яаж хэлэх вэ? Мөн хэрэгтэй юу бол гол орчин байна. Тэтгэл дээр бүртгэлтэй л болсон байгаа юм. Уг нь брокер дилерүүдийн компаниуд ганцхан энэ 1072-т болгосон биш энэ бүгднийг чинь хөрөнгийн зах зээлийн талаарх мэдээлэл өгч яаж арилжаанд оролцох вэ? Аль компани хувьцаа өсөх боломжтой байна? Аль нь одоо юу гэдэг нь уруутгах гэж байна гэдэг энэ мэдээллийг та нарт өгч та нар хоёр дахь зах зээлийн одоо тоглогч болох юм үүрэгтэй өгөх байх. А манай иргэд болохоор 1072 гээд хувьцаа гээд ганцхан энийгээ яриа яваад идэг. А саяны өмнө чи бол та бүртгүүлсэн л бол төвлөрсөн хадгаламжийн төвдөр таны бүртгэл хилдсэн байгаа. Заавал тэгэл брокерийн компани ч байх албагүй байхгүй. Өөр компаниас зөвлөгөө аваад яваад ич болно. За бид нар бас нэг бүтэцийг таньж байна. За энэ юм бол Монголын ард түмний ясуугаа мэдээг За баярлалаа. Юуны өмнө бас Монголын ард түмний бас энэ хувьцааг эргэлтэнд оруулад ноглох шиг бас өгсөн эрдэс тавталгаа хувьцаа компани нийт ажилчдын албан хаагчд бас нийт хувьцаа эзэмшигчдийн өмнөөс бас талархсан баярласнаа илэрхийлье. Тэгээд манай дээр бол нэг зүгээр энэ бол нэг шийдэл байгаа. Эхний эйжент аль хоёр энэ онцгой дэгдлэм үүссэн үед бид нэр иргэдэг нэг газар бөөгнөрлөхгүйгээр брокер дилерийн компаниуд дээр ачаал үүсгэхгүйгээр байхаас үүднээс бид нэргээ систем гэдэг компанитай хамтраад энэ нэг юм 21 аймаг 365 суманд ганц эрдэнэс тавталгаа хувьцаа компани ноогдлоо шиг биш төрийн үйлчлэгээний маш олон үйлчлэгийг нэгтгэсэн ийм коск машиныг одоогийн байдлаар ингээд туршаад яваад нэвтрүүлэхэд бэлэн болоод байна. За энэ танилцуулчээ. Одоо өмнө хүмүүс яадгүй юм хэвээр өдөөний эргэд болов заавал аймгийнхаа брокер дээр очиод ингээд дансаа нийлгээд явдг байсан бол одоо 21 аймаг 365 суунд энэ костыг суулгахнараа өмнө дээр байгаа костер очиод иргэн цаар дансаа нийлгэх хэсэг сонголоо. Иргэний ард дээр байгаа QR код байгаа. Энийг уншуулсаа хорондоо цааш уншуулсаа за ноогдлоо шиг хүлээж авах банка сонголоо. За, хотлоор хотны хаад байгаа. Ингээд за, ингээд энэ дээр нь бас брокер дилерийн компанид сонголт гарч ирнэ. Та аль брокер дилерийн компаниар сонгож ноуч гэж сонгосон юм бэ? Үйлчлүүлэгч цаавар гэрээтэйгээ танилцаад зөвшөөрөх. Ингээд тодорхой хэмжээний өгсөн. За, ингээд энэ дээр картаа оншуулна. Тэгээд одоохондоо тэр зүйлээ ямар нэгэн байх ёстой. Тэгээд энэ хавцч маань энэ нэг юм гэрээ гарсан. Энэ гэрээ бол нэгдэгдээ иргэдээр ашиглажсан 78 цаасан хэлбэршүүлсэн. Бас нөөтийн баримтын QR код орцсон.
бас и байнгын орц юм байна гэж бодно. Тэгээ энийг бол тийм зүгээр энэ зүгээр шийдэл байгаа. А энэ үнтэй адилхан 7-8 төрлөөр бас бус брокерууд манаас ансаа нэг ажил дээр ажиллаж байгаа. Тэгээд аль болохоор иргэд чиргэлгүй төвгүй байх хэлбэрийг нь санал болгож байгаа. А бидний бол эцсийн зорилго бол Монгол Улсад хөрөнгөний зарцлыг хөгжүүлэх юм алтан байгаа. Тэгээд энэ дээр ингэхээр магадгүй хүн иргэдтэй хамтарсан компанийнхаа өгч байгаа ноотын ашиг ингэж ноот ашигласаа заавал бидний мөнгөөр авахгүйгээр арилжаа гэсэн төсөлд ороод өнөөдрийн хөрөнгөний зарцлыг арилжаа гэж байгаа ахгүй байгаа гэсэн үг гэдэг компаниудын гол компаниуд хэвээр байна. Сонгох хийх боломжтой мөн хайт энэ бизнестэй компани үүсгэн байгуулах технологи энэ бизнесийн бүх маш хөгжлөлтөө үүсгэн юм байна. Энэ хоёрцоогоор үйлс ажиллагааг бас нэг доороос хүн бүтээр авчих боломжтой юм шийдэл байгаа. За үгүй. Яхоома. Яа. Аа, хаа юм аа. Та баяртай таахан хүрэлцээ ирсэн. Тэгээ дараа 7 онд өөрөө мэдээлэл